ಬನೋ ಬನೋ ತಂದನ್ ಸಮ ಬನೋ ಮೀಗ ತೇರೆ ಸ್ಟೀವನ್ ಜಾ ತಂದ ಯೂನಿ ಮನ್ ಖರ್ವಾದ ಇಲ್ಕೆ ದೇರ್ ಹುಂ ಬಾಲ್ಜ್ ಮಿಂದಿಸ್ನಿ ಬೈರ್ತ್ ಮುಚ್ ತರ್ಸಂ ಉದ್ರಿನ್ ಬೈರಿ ಮಿಂದಿ ಗುರ್ಗೆ ಸಾತಾ ಅರಕ್ ಸಾಖ ಉಂಗ್ರಲ್ಚಿನೋ ಓತಾ Тэгэхээр гайхаж хийж магдгүй. Яг одоо би нийслэл Улаанбаатар хотоос тэр дундаа FM радио долгоноос тантай холбогдож байна. Радио долгоноор дамжуулаад энэ цаг мөчид танд хайгэлж илгээсэн утастай айдууны мэдчилгээ ирсэн байна. Энэ хүм мэдчилгээг дамжуулахаар тантай холбогдсон байна. За, Мегагийн мань утас жоохон сүлжээ нунаад нөгөө юу? За, сүлжээ гайгуутай утас өнөө би дахиад залгаадах уу? Яг одоо дэрэгдэн бас ханийх нь утас байгаа бол би ханийх нь утас руу залгая. Бас нэг дугаар өгсөн байгаа. За манай Мегагийн утас сүлжээ нунаад байгаа юм. Тийм болохоор мэнчилгээнийхээ эзний одоо ханилуун залгая. Тэгээд энэ хүмүүс мэдчилгээг үргэлжлүүлэн дамжуулна. За ямартай ч гэсэн утас нь дуудаж байна. Бано. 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 За одоо тод сайхан сонсогч जैन тийм ээ? Аа за баярлаа. За юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг дахин хүргэе. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа гэж Миигаадаа зориулаад гээд мэнчилгээ илгээсэн юм байна. Харин энэ мэнчилгээ хаанаас хинээс танд хаягдлагаж илгээсэн болоо? Танд ямар нэгэн таамаг байна уу? Оо, та манай найз юм болоо? За өнөөдөр төрсөн өдөр нөхөж байгаа хамгаас сайртай найз Миигаадаа зориулаад төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Үзэгслэн гоогоор өөрийгөө чимглэж үргэлжийн мөнхөд залуу цоглогё барай. Амьдралыг инээ дээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Найзаараа бахархдаг шүү. Харин найз нь энэ жилийнхэн төрсөн өдөр дээр хамт байж чадаагүйд уучлаарай. Мэдээж цаг үе ийм байгаа болохоор хамт байж чадаагүй. Харин дараа дараагийнх нь төрсөн өдрүүдийг хамтдаа тэмдэглэх болно. Бид хоёрын нөхөрлөл үргэлж хамтдаа сайхан нөхөрлөх болно. Үсэн цайдл магадгүй эмгэн буурал болтлоо хамтдаа сайхан нөхөрлөх болно гэдэг энэ хүн мэдчилгээг найз Наркаагаас нэ гэж хайглан илгээж байна. За, за баярлалаа. Зя. Тэгэхээр танд зориулаад уран зээгийн уран бүтээлээр сайн байна уу? Найз минь гэдэг дуугаар мэдчилгээ дэвшүүлсэн байна. Бас нэгэн дууг бас миний найзаас өөрөөс нь сонсох дуртай дууг нь асууж аваад явуулаад өгөөрэ гэж биднээс хүссэн юм байна. Тэгэхээр та уцаа байрж байгаад мэнчилгээгээ сонс хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож байгаарай. За. За. Тэгэхээр найзынхаа илгээсэн чин сэтгэлийн үгсдээ мэнчилгээг яг одоо хамтдаа хүлээн авсан сонсъё. Аз үргэлж өмн чин гээж, жаргал үргэлж харцсан чин туяарч, хайр үргэлж зүрх сэтгэл чин бэлхэж байх болтугай. Миний найз төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэй. Дараа жил төрсөн өдрийнх нь баярыг хамтдаа бут авнаа гэж. Миигаадаа зориулаад Наркаагийн зүгээс илгээж байгааг мэнчилгээг хамтдаа сонсцгаая. За дуун сонсогч гэнэ. Орч шинэн зүдээр хцүүлэн. Намайга чи танха мөллөн гээд. Онсон нулмс минь юу болох юм бэ? Ол загүй даач чамтай одлаада. Хам тороогүй оцсон онжилүү Орих болгомж чадаагүй цагийн зүү Нихэл асуулгүйгээр намай гуучлаара Найз минь чи минь сайн байна уу Намрын унаа Алтан дэлхийд намайг ганцаардл бүү үзгэ гэж ашгүй бурхан гар татлгүй хайрлсан амьны хідэн нөхөдтэй билээ би. Тэрний нэг нь найз минь чи минь юм. Алтан үсгээр бичиж тэтми хийгээд өмсмөр тийм сайхан анд нөхөр минь
миний цорын ганц гангараа юм аа. Бодон богдын орой ертөнцийн гониг дээр буугаад нисэх шууны жигүүрт би атархдаггүй. Буруудаж, зөвдөж, дутаж, сагаж амьдэрсэн ч бусд нь яах вэ? Анд нөхтөрөл дутаагүй юм. Намрын усан бороо нь яндангаар даган урсахад найзынхаа дэргэд дулаацах гэж би гэрээсээ гардаг юм аа. Найз минь төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглээрэй гэж найз Мигада зориулаад Наркагийн зүгээс баярын мэдчилгээ илгээж байна. Инх сайхан цаг ирэхээр дараа дараагийн баярт мөчүүдийг нь хамтдаа тэмдэглэнэ. Сайхан баярлаарай. Эрүүл инхийг хүсье. Хамгийн сайн сайхныг найздаа хүсье гэд төрсөн өдрийн баярын мэдчилгээг Мигада Наркагаас хайгалж байна. Грин холд бүртих чиний зураг, бодлийн үзүрт хүндрэх чиний зураг. Айдан хайлан би ороо яах юм бэ, хортон чанда күрэг очинга. Нэмрин Нөхөрлөл хайрын дээд нь болсон найзын ариун холбоосоор нандин сайхан үгсийг бэлгэлэх гэж, хайрын дурсамжаа хуваалцах гэж, хатуу зөөлнийг эвлүүлэх гэж, хоёргүй сэтгэлээр тайтгаруулах гэж, урмын үгээр тордох гэж, гонсон сэтгэлийг нь зөөлөх гэж, гялалтсан амжилтыг минь дэмжих гэж, дуулж хорвоо гаргадах гэж, дууг үйдэ хөгжөөх гэж, дуусшгүй эргэлээр нандигнах гэж, давтагдшгүй энхэн насандаа үргэлж хамтдаа нэг нэгэндээ итгэлцэх гэж, үргэлж хамттай байх гэж найз минь чи надтай очирсан бэлээ. Найз нь ч бас чамтайгаа таарсан бэлээ. Найз нөхөрлөл гэдэг бол хамгийн сайхан найдан холбоос байдаг. Энэ холбоосыг, энэ гоё галыг мөнхөд асааж явах болно гэж найз Мигада зориулаад Наркагийн зүгээс баярын мэдчилгээ илгээж байна. Эргээд Мигада хавцсан байна. За, мэдчилгээ таалагдаж байна уу? Оо, таалагдаж байна, таалагдаж байна. Вау, ямар гоё юм бэ те. Та хамт баяр тэмдэглэж байгаа хүмүүс ч гэсэн энэ орой мэндийг хүргэе. За, баярлалаа. За, тэгэхээр харин одоо дууны сонголт бол таны одоо сонголтоор хийгдэх байгаа. Учир нь та бол гол дүр. Аа, юу? Чагар Мишель гээд найзуудаа санах гэдэг дуу өгдөг шүү дээ. За, тий. Аа, тэрийг. Чагар Мишель маш гоё дуу. Ааха. Найзуудаа санах. За, найзтай баярлалаа. Хайртай шүү. Яг одоо тэглэг яг бидний бас хүлэн сонсож байгаа. Тэгээд энэ хөө мэдчилгээ бол бичлэг болоод эргээд бас танд дахин сонсогдох байх гэж итгэж байна. Учир нь гэвэл одоо манай радио мэдчилгээг бичлэгтэй дамжуулдаг байгаа. Та бүхээр ярьж байгаа энэ яриа болгон бичлэг болоод үлдэн, та бүхэнд гоё дурсгал болоод үлдэн. Тэр цагт бас мэдчилгээг дахин сонсоорой. Дахиад бас гоё сонсоорой гэж бодчихно. Одоо болохоор уцаар сонсож байна шүү дээ, тий? Ааха. За, ямар сайн байна. Баярлалаа. Найс шүү. За, тэглэг байх уу? За, хань бас яг одоо төрсөн өдрөнд тохиож байгаа хань Мигада хандаж үг жилмээр байна. Найс шүү. Тэглэг байх уу? Гайхалтай. Хамтдаа мэдчилгээгээ үргэлжлүүлээ. Маш сайхан байна. Насаар та хансч нэндэн дурсан сэрэгэн Намрын сайли хүлээч найзуудаа санана Иргэн хүрчлэн ин хүтсан өнгөний
Санаа нэлх нэгний олны дундаас олж сайн мөгн танад анд болцдог сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөд салшгүй шахам хансаад бие биесээ түшин явдаг жаргал зовлонгоо хуваалцаж бүхий л цаг үед хамтдаа байдаг анд найз нөхөд гэдэг бол ховорхон олдох эрдэнэ. Яг л түүний ардлаар ховор олдох найз минь чи минь юм шүү гэж Мигаадаа зориулаа төрс өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Дараа дараагийн баярт мөчүүдийг нь хамтдаа баярлах болно гэж Наад наркагаас нэлгэж байна. Баярын мэнд үргэлээ. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, төрөвсөн түүхэндээ гэгээхэн аялгуутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ буйны цагаан үйлдэл яваарай миний найз. Наздаа хайртай шүү, баярын мэндийг хүргэе, сайхан баярлаарай гэж. Датны найз болох Наркагаас нь Мигаадаа зориулан баярын мэнчилгээ илгээснэг хамтдаа энхүү дамжуулан хөргөссөн бол эргээд бас мэнчилгээнийхээ эзэнтэй, мэнчилгээ тэмдэглэж байгаа нөхдтэй бас холбогдож байна. Байна уу? Баяр тэмдэглэж байгаа хүмүүстэйг бас холбогдсон байна. За, баярынх нь өдөр маш сайхан онцгой бэлгээр бас үргэлжилж явах шиг байна, тийм ээ? Аа, тийм. За, мэнчилгээний төгсгөлд наркад хандаж юу гэж хэлмээр байна? Ер нь хэлий гэж бодож явдаг үг байдгаа.
Оо, одоо баян өдөр болгож шахуу хилдэг болохоор нэг тийм юм байдаггүй. Өөрөө мэдчихэж байгаа. Үгээр босч гэсэн үйлдэлээр үзүүлдэг болохоор тий. Тий. Үгээр биш баян үйлдэлээр үзүүлдэг болохоор. За баярлалаа. Найдтай хайртай шүү. За тэглэг яхаа. Тэгээд баярынхаа өдрийг сайхан тэмдэглэрэ. Гэр бүлдэн сайн сайхныг хүсье. Яг өнөөдрийн гинтийн бэлэг ирж байгаа. Аз жаргал шиг, баяр хөөр шиг өдөр болгон гэр бүлдэн сайн сайхан бүхэн тохиолдож явах болтугай ирүүлэн хийх хүсье. Сайхан баярлалаа та. За баярлалаа. Маш хөөрлөө баяр та. За баярлалаа.